Миний алдар Л.Баасандорж Баасандорж гэдэг. Би эхээс 12 да. Одоогоор бол 6 3 охинтой 8 амбул хүүхдүүд нь бүгд айлын хүн болсон. Гараад өг тусгаарлаад гарцсан. Одоо би яг энэ нутагт хүүхд байхын төсөн би 58 он төрөөд 66 он 4 дугаар ангид ороод 70 71 он төгсөөд тэгээд 76 он цэрэгт яваад тэгээд энэ нутагтаа л амьдарч байна. Би цэрэгт байхдаа Эрдэнэтэд цэрэгт байжгаад Эрдэнэтэд би мал дээр байсан. Тэгээ 79 он таалагдж ирээд тэгээд би ердөөл мал дээр 82 онд энэ авгаа маань болохоор эдгээлтэй эзэн. Тэгээ 82 онд айлгэр болоод тэгэл ердөө дал мал дээр. Би ч н одоо 100 хүрэхгүй богтой 20 адуутай ховчл авсан. Ангирт багийн 5 толгой гэдэг газар нутгасан. Тэгээ 1998 онд би 1000 толсон. 4-5 жилийн дараа л болж байгаа шүү дээ. Тэгээд 2023 онд энэ баг руу орж ягаад 2000-т малцсан. Тэгээд мал өсгөөд 2013 онд аймгийн хамгийн гол адуутайгээд 2015 онд алтан унаганы эзэн 2017 онд Мянган адуутай болсон. За бичээрийн даацвал одоо аргагүй үлийн цагаан охтойтой илбэдвэл үнэн болиж ийн л да. Тэгээд бидний багтууд ер нь бас бот мал нь бол нэгдэл байхдаа нийлийн цагтаа хариулдаг гэсэн. Одоо бол ер нь дотгоч нь оруулдаг. Тэгээд одоо бол ус ундаа ягаад дагаад хойшоо улз руу зусаад намартаа орж ирдэг ус одоо тийм болчиход байна шүү дээ. Одоо аргагүй малын даац хэтэрдэг. Манай энд их гайгүй байсан. Одоо тусгай хамгаалт нь тэгээд одоо энэ адуу их ороод ирсэн. Үлийн цагаан хотноо нэг одоо нутагтаар сухсаад үлийн цагаан хотноо өөрлөд их хэцүү болдог. Үлийн цагаан хотноо бол өвс ихтэй үйдвэл өөсөх нь бага байдаг. Ерөөсөө үлийн цагаан хотноо өвсгөө газар гэдэг өрнөн идэж дуусгадаг байхгүй юу. Тэгээ бид чинь одоо малаа чанаржуулах
Тийм асуудал гэж ярьж байна. Манай адуу бол ер нь гадаа навар гэрхгүй, айл дундаа бол вар гэрхгүй зөөлөтгөн тийм захтуул гаргана. Ер нь байлахыг би өөр их дургу. Яг манай гадаа бол бас би өвсөний хамгаалагч бас малаа зөв яаж иж бас нэгэнтээ би шууд 10 гаруй жил суулаа нутг дээр. Одоо өвсгөө болчих штеп. Тэгээ би малаа бараг байлах их дургу. Ер нь захтуул гаргаж нэг газар удаан байх юм бол адуу бол ялангуяа энэ үнцч явчих үед бол адуу бол бэлчээр үн дайсгэн штеп. Адуу ямаа хоёр л. Үнэхээр хэцүү. Зуны цагтууд нүүдлэх юм штеп. Адуу бол ер нь нэг отрын маягаар л явахгүй бол айл хаан застай байна. Айл юу вэ нэг зэлүүтгэл явна штеп. Бага ариадахаа газраас шөвшөөрөл гуугаад л тэгэл гар. Би ч одоо хөвчлөлт ягаад адуу голсон л доо. Би яг 80 донд бас адуу харж ирсэн. Тэгээд өгцүүдийг дагж адуу малд их явж ирсэн штеп. Энэ тэр чинь манай багш нь 2000 адуутай байлаа. 80 оны шуурганд оруудулж 1000 адуу үлдэж 1000 адуу ослолж ирсэн. Тэгээ адуу бол эрсэлхтэй гэдэг юм ээ. Тэгэл адуу өсгийд гэдэг. Ер нь адуу гэдэг. Би ганц газар нь 20-дгүй аваад л хавчлаар тэгэл адуугаа ер нь бас ми зориг хөргий. Бас нэг 1000 адууш гоё шүү гэж өөрөө боддгоо. Тэгээд 1000 адуу аргагүй хөргөсөлдөө. Тэгээ сүүлдээ бэлчээрийн даац маац хэцүү бол адуу малхад хэцүү одоо нас өндөр боллоо. Тэгээ манай хүү бол адуу ер намынх адуугаа сөйлөх нь миний өвөө гэдэг штэ. Малсан бигийн мална. Тэгээд үжээд байгаа. Ямар хүн байдаг вэ? Манай энд чинь ерөөсөө адуу харж исэн дээр үйдүүд өгчүүд их байсан. Одоо манай энэ аава найз ирээд байгаа халзны мяту дамдын дэрж Понцгийн нэргүү найдундын сүхэн хөхөд их адуутай олон жил харж нэгдлээ одоо. Тэгж одоо сантаа оргон тайруулж олон жирэмд нь ер нь өвлийн хөөтөн чинь олон жирэм тайлтахгүй гар хайрыг энэ төр байдаг ш. Ороо чөдөрлөхөөр хойд урд хөдөн нөгөө цаас болчиход чөдрийн алга багтахгүй. Тэгвэл гараараа хайлжиж морь шөдөрлөдөг гэж үе байлаа ш. Би одоо өвлдөө ирэх бэйли барих дурггүй ш. Нэг нодрохтой тэгсэгээд л одоо явдаг. Тэр үс бэйли барихгүй ш. Бэйли барих юм бол яаж морь ургуулах вэ? Хэцүү. Ургам одоо барих уу, чирэх үү одоо их л хэцүү л дээ. Одоо ч ер нь нэг хөлрөөд сайхан өгдөө өртөх мордод тавих чинь нэг сантаж ирээд хөнгөл хал өргөө өвчдөг ш. Тэр үед чинь нэг адуучтаас морь гуйж өндөгт нуухан морь өгөхгүй ш. Айл маягтай дошхин өгөн тэрийг сайхан унахгүй дахиад морь гоох мөргөө болно. Энэ дөрвөн баг гэж бодох чинь хойд 2 баг ороод адууга шөөлнгээд ирэнд морь гуйж өн айл маягтайгаа тэрийг гой унаад байх тусам ахаад морь өгнө. Тэгээ би бол нэг морьос ойчих нэг хэмгэрчхэл нэ тэр гэж айдаггүй. Тэгтээ заавал эв харна л да. Эвгүй очих юм бол адууч ална шүү дээ. Хэлгүй амтэнтэй. Тэгтээ бол би нэг адууч ойчоод нэг актер бэрчгэл гэж гайдгүй. Одооны манай энэ сайн байсан би 5-6 тал октодыг ч морь унуулна. Ойчхол шалуурсхол гэж айдгүй. Одоо чинь тэгээд энэ ачнараа гараад ирэхэд нэрэж ойчхол гэж яхаа эмигэд идэх болсон шүү дээ. Тэгээ баян хонгор энэ манай нэг ойшин нэрээ тэгээд хонгор нутгийн аялгаа гэж ирээд тэгээд зориг хөрөг аавна гэд би тэгэхэд нэг азрын хожоонд фейс дээр гарч ирсэн. 62 төв морлоо гэд мордмор санагдаад тэгээ морж л байсан. Тэгж яг фейс дээр тавьж гэж ойлгоогүй. Зарим надад асуудаг. Чи мөн үү гэж би биш байхаа л гэж. Би адуусад үнэтэй айж ичээд байх юм байхгүй. Би 1000 гаруй хонтой тэгээд энэ хөлтөд айл гэр болгосон. Миний 2 хөө мал чи нэг нь аймагт барилгад 3 охин нэг нь аймагт тэмсэд нэгтлэн хийж байгаа. 2 нь нэг нь багш нэг нь энэ ярим бичиг. Тэгээ бидний ам бол иймэрхүүл. Одоо би тэр үлдээд өндөр насныхаа гавьяа амралтыг авчаа. Тэгээд хойноос манай ахмдын хороо хог шорогоос өвөрдөгч хойгороо бас нэлийн ажил ихтэй тэгээ төөрөөл багтах. 90 очин. Тийшээ бид нар цаг наргууд ороо ирээд л өргөл ер нь гэрт орох завгүй л явна шүү дээ. Өглөө эртхэн гонд өдөө гараал тэнгэр харна. Хаана үл яаж ийнэ ийж ийнэ. Тэгээд л мал айглаар ер нь баян хүнэг шуурганд баатар хүнэг сумд гэдэг үнэн шүү дээ. Тэнгэрийн мохогоор тэнгэр сайхан бол малчин сэтгэл сэнгэрлэн тэнгэр моход бүрхэл байна. Тэнгэр моходод хувцас цовтойгоо гарна шүү дээ. Адуугаа маань одоо гөө онголж явах үед мандаг л байлаа тээх нь. Одоо бол тэгэл тэнгэр мэдгээл хаях байгаа л та. Гөө онголж байгаа үед ер нь өгөн шүү дээ. Их бөөгнүүлж болохгүй. Бөөгнүүхээр нөгөө азарнаас унаг мангай яачих гал. Шоргоо моргоо чи хийх дургүй би унагад арчих гээд. Тэ? Хоргочтой адилхан нэгэнд хөхөөлнө гэхгүй тэгээд унага ер нь хэцүү. Адууны соёд гэж ярих юм бол их юм ярих болно л доо. Зүгээр сайхан морио зөв сургаад ямар ч байсан одоо унах морь унах хөөхт олдох байл гэж тэр унах морийнх нь амын зөв таниулцдаг тийм ээ. Тал амтай мордуудаа тавих нэг айлч хөөхт алаа хийчих. Тэгэхээр морио зөв сурахчдаг. Тэгээ эмээл хазаараа бэлдэх, уургаа бэлдэх. Ер нь соёл бол маш их. Би ч одоо энэ мочиг цочихлог унах хүндэд дургу шүү дээ. Би морин дээрээ явж бол амар байдаг. Тэгээд дулаацхан чавар одоо төмөр хайраад гар хорооч хөлцгөөд идэв. Би жолоогоо өрөөж гар даарах юм мэддэг шүү дээ. Тэгээд ер нь соёл бараг алдагдж байна.
Одоо ерөөсөө сайхан уур гарахаа байлаа, морио сөвөрхөн унахаа байлаа. Голцоо техник хэрэгжилж шít. Одоо энэ манай энэ хөдөө дээр үе чинь одоо бариг зам гэл одоо нэг доош байдаг энэ хэдэн дамбууг сорилдог хийж ирсэн нэг аль ордог зам уу, альмагийн татдаг зам уу. Одоо энэ замбал замаарг болчихсон шít. Вилчээр даглахад гол нь энэ машины зам юу айл руу зам. Одоо машинаар татчих шít. Одоо өвд ер нь дулаасаа адуун дээр очоод ганц нэг ургалаад дулаастай өсвөл одоо машинтай л адуу сургаж хэлж өгдөг. Болчихдог байхгүй. Энэ соёл их алдагж болохгүй болчихдог байхгүй юу. Энэ зайшгүй үнийг л байх хэрэгтэй. Хүүхэд одоо төвөөс аваад морь унуулна гэж би чинь тоглолгоор тоглол хорхтойгоо носолж ил хүүхд эвтэй болж байгаа шүү дээ малд. Тэгэл одоо манай хөдөөний хүүхдүүд бол морь намрахсаар төв газрын арай л хэцүү санагддаг. Ягаад гэвэл заагаагүй байдаг гинт унаас орно гэж байхгүй. Эд чинь тоглолгоор эрэмгий унна шүү дээ. Тоглолтой насалт нь хорхтой насалт нь модны шилбэр он тавхин тийм л алдагдчихдаг байхгүй. Биднээс би бол яг өөрөө боддог л да сургууль соёлоор октодын яваад хөвгүүдүүд мал дээр хаваад үлдсэн гол нь. Тэр яг хөвдөр надаараа гарын үзүүртэй юм уу? Би одоо надад ингээд адуу өсгөл ингээд би одоо өндөр боллоо. Нас өндөр боллоо. Адуу мал чадахгүй гэх юм байхгүй. Миний хүүхдүүд адуу сайн ер нь болж одоо болж гин гэж боддог. Тэ. Тэг манай чи би шин хаяа шоргоо моргоо сохиодог. Тэг би бас нэг энэ манай аав чи бөх цолдог хүмүүс би бөхөө авч явсан. 2005 оноос хойш би 13 жил би бөхөө юм итгэж. Манай улсын арслан чойж өмчийн нэрвт барилдаа нэг би 5 жил хийж 5 сумын ачин нэг гарцг нэг заан төрөөс өөнд итгэж би бөхөө авч явахаас их дуртай бөхмөр хоёроор. Тэгээд энэ одоо бол үе залгамжлаа ямар ч үс би өөрийнхөө хувьд л хөвдөө өгч миний хөнөг болох юм байна л гэж боддог. Би чинь битэр чинь айлгэр бол тэр үе нэгдлийн үед амны мал гэж байгаагүй нэг шүтлэн байц аваад ичсэндээ. Тэгээд болно гэж байгаа нөө шүтлэн байц мал болгоо тэрнээс өмнө өр хөрөө алдаг оног гарч хурдлуулж ялээ шүү дээ. Тэгжил байсан. Тэгээ 85 онд хотгийн курст очиод байжсэн нэг хөгшин тамгаа надад өгөөд. Тэр биш нэгдлийн малтай норм ер нь цөөхөн. Тэгэд би одоо энэгэрч явгаа хийхдээ тэгчихсэн. Тэгээд тэр хөгшин надад хэлж өгчээсэн юм а. Баян хотогт 50 хэд онд нэгдэлт мянган доо нэгжсэн тамга шүү минийхөө. Чи залгазаар. Тэгээд би тэр хөгшин сахаач байсан. Тэр тамгаар нь би хөргсөн шүү. 3 нүднээс артаж янд. Тэгээ бас буйны борлуудын буйн бас төвшүүл гэж өөрөө боддог. Тэр баян хотог юм шиг. Тэгээ бас үнэ бас зориглох юм да. Гэхдээ бас нэг л болдгоо. Энд чинь нэг 5 юм тэгэлчгээд болдог. Би нэг жил сумдаа жоохон бодлого наачаад эдэ айрхтай наачаад 90 жилд явлаа би. Баяог 90 жилд. Нэг 3-4 хоногийн зөөн дээр. Тэгээд нэг найз маань хөөгөнд орсон. Тэгж би газар үзээ хаагур өрөөд гайгүй шөнө ороо гэд тэгсэн тэгж их гандуу байсан. Тэгээ гадныхын хэрэгсэндээ басаа гадных нь ахын байгаа гэдэг гэж нэг айр төрүүгээ. Тэгэхээр би маглаад тэхгүй ахыгаа бүрдгчээр ах нь ирнэ гэдэг. Тэгээд л очиж 3 хоногийн дараа ашаад гэжээгээд би 2-4 айрыг авсан. Тэр их өөрчилсөн. Нэг тэр үед авгаа мөн явж чадаагүй. Тэгээ нэг морио нэг өдөр 6 насаа нэг өдөр цолсон. Тэгсэн чинь нэг хүүхдүүдийнхээ юмыг өмсгөө мориныхооч нэг нөмрөг нь хийхүү. Тэн дээр их сандарсан. Зарим нь савцанд буруу харуулж өмсгөөд. Тэгэл аргагүй тэн дээр сандарчаад тэр хүүхдтэйгээ хоцолж чаддаг юм шиг л юм. Гоё айрыг тэр авчихсан. Биш одоо энийг 6-5 настай морин тавьчаад манай нэгдийн дарга загнаад мориг ташгин хүүхдэн жоох чи хүүхдэд том болгож морио намхрааж иж үйдэгжсэн. Тэгээ энэ маань нөгөө дүүгээ авч дүү нь өргөлээд байдаг морин дээр. Энэ хилдгийш гадаа жоох нэг мэтгэд сэрүү татаа юм шүү морь өргөж идэг гэж. Тэгээ дээр дүүгээ авч явах тэгээ морио авч явах ядарч хичсэн шүү. Их нас яг үдийн халаанд явдаг. Тэгэл бас энэ эдгээ сургасан доо ер нь голцоо манай хэд ер нь малд гайгүй л дээ малд хайртай шот гэж хайргүй гэж мал өсөхгүй шүү дээ тийм л ер нь хөдлөөсөн хүний lumар тавхин л да одоо чинь дээр 5 насд айрагдж асартаар солуулдаг гэдэг тийм ээ одоо ингээд олон нас болчиход байгаа гэдэг эрлизүүд нь болохоор асарт яг зарим нь ингээд ярьж л байдаг манай үе өвсөс энэ асарт ороогүй наадам цолгүй мөрдөг алдарт манлаа авчлаа гэх те түрүү нэг өвгөө ярьж илдэл те одоо энэ эрлизүүд чинь нэг их донд нас гэдэг цол авдаг юм байл асар тор солддог тэгэл манлайн дээр маш их болчдөг энэ ил асаргүй байна гэл одоо Монгол адууга хамгаалъя гэж үзээд байгаа одоо тэгэд хөдөөний маань үчи улсад ганц Монгол адуу ширч очиж болохоо болчих те тэгэхээр одоо бас юу гэдэг юм бол энэ аргагүй нэг 7-800 жилд авч явсан Монгол адууны огшлыг аваад жоохон зөв хизээний цагт эргэхэд Монгол адууны огшлог болчих гээд байгаа үү одоо ганцхан Монгол адууч Монгол нохоог болчихдоо шүү дээ. Сайхан Монгол нохоо байхгүй болчихдоо шүү дээ.
Тэгэхээр би боддог энэ эвдэгдэхгүй энэс хойш нэг чөдөр тушаага хийж чадахгүй л хэд бас үлдэхгүй гэж. Би мяц идэх аюу дургу. Мяц чинь чөдрийнхөө морийг удаан барихгүй байх юм бол өснө ахаж орохгүй болж ин төлөгдөд. Одоо нэг мор цаашаа ухсэхэд гар сэврэгтэд л сур тэхгүй штэ. Тэ. Тэгэхээр энэ Монгол ахаач энэ ховь чөдөр ташаасаа эхлэх болоо гэж бодоод итгэж. Тэ энэ морин дээр бол аргагүй дээ. Миний охинчаас уяачаалын нарийн бичгээс хэрэлдэх нэг болсон. Тэр чинь морин дээр хэрэлдэх нүгэл гэдэг байлаа шүү дээ. Тэг чинь одоо энэ чирдэз гээд хэрүүлэх болдог нөгөө морио мордуулахаа баахан цагаа барьдаггүй юм л болсон юу байхгүй. Бидний үедүүд тийм байгааг морин дээр хэрэлдэх тийм юу тэр ахмад улсын хажууд хамаагүй ярих тэр ариг тав хүн төлөхөд юм байхгүй шүү дээ. Манай аав цолдог юм байсан. Манай нэгдөө одоо цолж аймгийн цолго ирэхээ авцсан ба. Манай хамгийн багд би өөрөө аавмаар бүх цолдог байсан. Энэ Арсан Шажавц гэдэг хүний чинь дайшиг Арсан энэ чинь цолж исэн байхгүй юу. Тэгээд би бас өхөө хаях дургу. Би 2005 оноос хойш 10 гаруй жил авч бай. Тэгээд тэр цожимцын нэрвчт юу аваад 3 жил сумын ачаад энэ жил арсаг хардсан төрүүлээд баг. Сумда эвд итгэж барилдаа. Тэгээд өхөө хаяхгүй санаатай аавха нэг хийж явсан юм. Тэ үргэлжлүүлж явахгүй болохгүй шүү дээ. Би өөрөө дотроо бож явдаг. Нутгийн намар өндөр осны урлагийн наадам гэж очиод би энд хань харж ирсэн хөгшний иргэд болдгоо очисон ханаа шууд оруулдаг. Жог ханиатай очисон чинь эмдэг рүү каскадраад хийдэг чигээд очисон эмцэг нэт. Тэгээ дууллаа л нэг сөнг хоолой тий. Тэгээ яг нэг хөрнөд л авцаа. Тэ. Зөөл инээдэн болж ирсэн. Тэгээд яг хөдөөний хүч морин дээрээ бол болоод идэг. Тэр соёлын төв юун дээр гарахаар чинь болохгүй юм билээ. Хүмүүний нүүр гэдэг чийдээ актер идэдэг юм билээ. Нартай сартай хагара атумлын найгана аллаг цэцэгтэй дэнжэрэг айли хотлоор найгана хортой зунны горва сарда 도타 호르테나가나 에르기 쇼근 스네호 에디 부스기 도든 우스도 안기리 볕항대기 대해 아가리 사극테나가나 암라그 하이리 시네인데 알다라에 났테 나가나 호르테 존네 고르랑 사르다 또타 호르테나가나 에르기 쇼근 있으네호 에디 무스기 도든 으스도도 노르 부르띵 옷산다 너트그 옷쓰다가나 내르나 twindelcende nastangı vurdut nerna horte zonne orvan sarta tote hortenagana ergi şogın sineho 에디 부스기 도든 으스도